Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны маань йог хийж сурч байгаа 30 хоногийн хөтөлбөрийн маань 27-р өдөр өнөөдөр үргэлжилж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор амттай сунгалтын йог гэсэн нэртэй байгаа. За хэрвээ та манай хичээлийг өнөөдөр одоо энэ видеог анх удаагаа үзэж байгаа юм бол та бүхэн манай пэйж хуудас руу ороод тэгээд 12 сарын 1-ээс энэ хөтөлбөр маань эхэлсэн байгаа. Тийм болохоор та тэр хамгийн эхнийх нь хийм бол та өнөөдрийн тэр амттай сунгалтын йог гэдэг хичээлийг утгаар нь гоё ингэж амталчих юм гэсэн үг. Хэрвээ та анх удаагаа шууд дагаад хийчих юм бол магадгүй танд амттай санагдахгүй жоохон гашуун санагдчих магадгүй. Тийм болохоор та бүхэн маань пэйж хуудас руу маань зочлоод тэгээд эхнээс нь эхлээд хийгээд үзээрэй. За өнөөдрийн хичээл болохоор сунгалттай холбоотой учраас би сунгалтын тухай нэг цохос та бүхэндээ сануулъя гэж хүслээ. За би хүний бие сунгахтаа одоо яаж сундаг вэ гэхээр амьсгал маань маш гоё тийм тайван уужуу байгаа нөхцөлд хүний булчин шүүмэс маш сайхан аюулгүй сундаг байгаа. Одоо бид нар заримдаа нөгөө жимд яваад ч юм уу эсвэл ямар нэг тийм им далаадтай хөдөлгөөн хийгээд тэгээд дараа нь ингээд би амар буларчдаг штеп хамаг би ингээд хүчээ ороод за тэр маань яаж байгаа вэ гэхээр бид нар маш тийм хүчил төрөгчийн одоо хангалтгүй тийм хүчил төрөгчтэй нөхцөлд ингээд тэр тасгал хийцэн учраас тэр булчин шүрэмс маань хүчил төрөгчөөр дутагдаад тэгээд өвчөө орчдөг байгаа. Харин эсэргээрээ одоо йогийн тасгал хөдөлгөөнийг тэр амьсгалыг маш сайн мэдрээд тэгээд тэр тасгалыг хийхээр эсэргээрээ бүр ямар ч танд тийм өвчин орохгүйгээр ингээд хичээлийн дараа бүр тийм гоё сэргсэн мэдрэмж төрдөг. За магадгүй та бүхэн өнөөдрийг хүртэл ингээд хийгээд ингээд өвчөө ороод те уул нь бол бараг л 30 хоног ингээ хийчихэж байгаа тийм. Тэгтэл ингээд өвчөө орж мороод ингээ сонир хийгээд байвал бити тэрэндээ санаа зовоорой. Яг одоо ингэж амьсгалыг мэдрээд тэр хөдөлгөөнтэй дадуулаад хийнэ гэдэг бол хүнээс бас тодорхой хэмжээний хугацаа шаарддаг байгаа. Тийм болохоор та бүхэн маань алхам алхмаар баг багаар дадуулаад хийгээд байхаараа аяанда тэр айгүй гоё тэр нөгөө йог хийсний дараа жинхэн ирч хүчтэй болдог тэр одоо цэг дээр ирдэг. Тэрэнд маань ямар ч гэсэн бидний юм баг алхам. За тийм болохоор бүгдээрээ өөрсдөө сунгаж шахахаас өмнө аль болох амьсгалаад тэгээд амьсгалтай нь нэвтэхэн болоод байрлалтай нэвтэхэн босны дараа өөрийгөө сунгаж одоо дайчна гэсэн үг байгаа шүү. Бүгдээрээ заахаа. За бүгдээрээ хичээлээ нарны мөрөглөөс эхэлнэ. За өнөөдрийн маань хичээл нэрээ блок хэрэгтэй. Блок 2 блок уяа. За тэгээ нөгөө байхгүй бол та бүхэн маань ингээд нөгөө гар мар дороо ивчгээр тийм юмнууд дэр мэр тэ юу гэдгийг юмнууд ингээд ойртуулаад тавьчаарай. За хичээлдээ оръё. За бүгдээрээ өнөөдөр цогсоо байрлалаас хичээлийг эхэлнэ. Сайхан тадаа санаа байрлал дээр ирж цогсоод за тэгээд бүх бие идэвхжүүлэн тэ хаанаас нэхлээд яаж идэвхжүүлэх одоо баг та бүхэн маань мэдж байгаа. Тэгээд толгойнхоо оройгоор дээшээ сунаад хөвлийг эцэг дотогшин татаад хоёр гараараа идэвхтэй сунгаа мөрөөр доошогоо болонгоо толгойн оройгоор сунж өгн тийм ээ. Тэгээд амсгал авч гаргаад энд чинь тайвшрий. Яг урагшаага нэг цэгийг хөнгөө ширтэн. Нүдийг гой сулж агаад нүдийг ингэж юм зөөлөлж аваад тэгээд ширтэн гэсэн үг. За тэгж агаад амсгална. Амсгалаа мэдэрнэ. Сайхан хөвлийгээрээ гүнзгий амсгал эхлээд авъя. За одоо би идэвхжүүлж агаад хөвлийг татж агаад тэгээд амсгалъя. Айж авах нүдийг аниад. Тэгээ сайхан тайвшраад орчныхоо чимээг сонсоод өөрийнхөө биеийг дахиад нэг ажиглаарай. Хөлийн тавхан дээр ирж байгаа чинь тэв эсгийн дээр ирж гин үү, өлмий дээр ирж гин үү, тэнцүү хуваарлагдаж чадчих гин үү? Таны өвдөг тэгшэрсэн байна уу? Гуй идэхтэй байна уу? Өвцгийг идэвхжүүл чадсан байна уу? Хөвлийг эцээ дотгошин татж чадсан байна уу? За мөрийг сайхан дэлгэж чадсан байна уу? Гарын үзүүрээ хүртэл идэвхтэй доошо сун чадсан байна уу? За тэгээд ирүүгээ баг зэрэг хоолоорууга болгож чадсан байна уу? Хүзүүг гой сунгаа толгоо хүзүүгээрээ дээшээ ургаж чадчихэв. Энэ болгоныг ажиглаад өөрийгөө гой идэвхжүүлээ.
Тэгээд амьсгалаад үг. За үргэлжлүүлээд ужаа ямсгалаараа амьсгалаа. Дахиад 2 удаа ужаа ямсгалаараа амьсгалаарай. Уямсгал гарахтай жоохон тайвшираад нүдийг нээж үгэй. За, нарны мөргөл А хөвлбөр явлаа. Амьсгал авахтаа 2 гар идэвхтэй дээшээ суналаа. Амьсгал гарахтаа өвдгийг нугалж байгаа доошоогоо тонгоогоод 2 гар хөлийн хоёр талд гиз гуй хоёр чинь нийлсэн байгаа. Тэгээ нүрийг шилбрүү ойртуулж хагаад өвдгийг дээш нь өргөөдөг. Үүд танаа санаа байрлал. 2 гарыг шилбэн дээрээ тавьж хагаад өвдгийг тэгшилж хагаад нуруу үзүүр ууша сунж үгэй. За энэ үед нуруу бүхтийхгүй шүү те. Айл болох энэ нуруугаараа хотоох гэж байгаа юм шиг болоод хөвлийг эцээ дотгошин татчих жагаад тэгээ толгоогоороо ингээд толгоон дээр чинь хүн дараад байгаа юм шиг тийш нь түлхэж үг. Эсрэгт тийшээ. Амьсгалаад агаарэ. Дахиад нэг амьсгалаа сунлаа. Гарахтаа 2 гар хөлийн 2 талд хойшоогоо 4 үллээ. За одоо амьсгалаа нуруу зүгээр сайхан хотоож агаад тэгээ дэшиг араад амьсгал гарахтаа үлмид ирэх гიშгч агаад хошоо доош харсан нохо. За эхлээд байж байгаа учраас би хаа ерөөсө халаагүй байгаа. Тийм болохоор сайхан өөрийгөө сонсоод амьсгал авч гарахтаа дал мөрөөрөө дараад өвдгийг бүр хангалттай нугалж өгнө. За амьсгал аваад 2 гарынхаа дунд тарлаа. Амьсгал гарахтаа гачаалтж агаад өв 1 2 тэгээ 2 гарыг шилбэн дээр тавиад амьсгал аваад нуруу зүг рүү ушаа сунлаа. Гаргаагд өвдгийг нуглаад нүүр шилбэр үүтэнэ санаа. Одоо амьсгал аваад 2 гараараа дээш сунлаа. Итгэвтэй сунараа. Шууд амьсгал гаргаад доошоо өвдгийг нуглаад үүтэнэ санаа нүүр шилбэр рүү. Амьсгал аваад 2 гараа шилбэн дээр сунлаа. Урагшаага. Амьсгал гарахтаа хоошоогоо өвдөглөөд амьсгал авахтаа үнэ байрлал хотоолоо дээш харлаа. Амьсгал гаргаад хоошоогоо доош харсан нөхөө. Толгой үзүүг сулж агаад одоо хөлийнхөө өсгийгөр хоошоогоо нэг нэгээр нь гიშгээд хөлийн арын булчин шүрэмсийг гой сэрээгээдэг. За хоёр өсгийгөр хоёулан гарна. Хоошоогоо дараад хамгийн гол нь энэ тал мөрийг доошоогоо дараад сунгаж өгөх ёстой шүү дээ. Тэгж ягаад болмоор авах юм бол дараа нөгөө өвдөгтөг ажиллана тий өвдгийг баг зэрэг тинийлэх маягийн. За аажимхан амьсгал аваад 2 гарын дунд тарлаа. Амьсгал гарахдаа энэчний гачаалтж агаад том алхаад хөв хөв 2 гар шилбэн дээр амьсгал аваад урагшаа сунлаа. Гаргаад гиз гуйн дээр нүүр шилбэрүү. Амьсгал аваад 2 гараараа сунаад дэшээ сунлаа. Хангалттай дэшээ сунж үг. Амьсгал гарахдаа шууд доошоогоо хөв гиз гуй руу нүүр шилбэрүү. Тэгээд амьсгал аваа нуруу зүгээр уршаа сунлаа. Амьсгал гарахтаа хоошоогоо өвдөглөөд хөп. Аа ширээ байрлал дээр ирнэ. Одоо сайхан хотоогоо амьсгал аваад дээшээ харлаа. Үнэ байрлал амьсгал гарахтаа үлми дээр гიშгээд хоошоогоо доош харсан нохоо. Дал мөрөөр маш гоё итэхтэй дарж өгнө. Гарын буулгыг маш гоё итэхжүүлж өгөөр. За одоо үлми дээр гიშгэж хагаад өвдгийг дээш нь өргөөд үзье. Амьсгал чигэд. Одоо амьсгал аваад гарахтаа өсгийг хоошоо матрас руу ойртуулад үзье. За нуруу бүхтийгөө дэвэл өвдгөө нуглахаа мартваа. Нуруу бүхтийхгүй байх юм бол өвдгийг тэгшлэхэд үзэн тий. За зарим хүмүүсийн хангалттай өсгийг нь хүрчдэг. Тэг юм бол маш гоё энэ чинь өөрийгөө итгэвчүүлээ. Тэгэхэд хөлийнхөө үлмийг өргөж болно шүү. За амьсгал аваад 2 гарын дунд тарлаа. Амьсгал гарахдаа урагшаага хөв томлохоод тэгээ 2 гар шилтэн дээр амьсгал аваад урагшаа сунлаа. Нуруу зүгээрээ сунаа дүгээрээ гаргаад үүдтэнэ санаа нүүр шилбэр өгдгийг дэш нүргөөд нүрээ шилбэр ойртуулад өг. За одоо амьсгал аваад 2 гараараа дэш сунаад гаргаад одоо 2 гар зүрхний урд тайвшрий. Харцыг сайхан тогтоогоод тэгээд бүх биеийг ажиглаарай. Итвэхтэй байна уу? Сул байна уу? Тэгээд өөрийнхөө амьсгалын хэмнэлийг ажиглаад
нэг сайхан гүнзгий амьсгал авч гаргаа тайвшир. За нарны мөргөлбөө өвдгийг нуулж агаад амьсгал аваад хоёр гараа дээш сунлаа. Гаргаад хоошо сууж үх. Хевлийн ходоодыг дотгошин татаад өгзгөөрөө бүх жингийн хоошоогоо шилжүүлээдэг өсгий өгзгөрөө. Тэгээд гараараа урагшаа сунаад амьсгал аваад гаргая. Аажмхан амьсгал авч гарахдаа хоёр гар хөлийн хоёр талд өгзгийг өргөжогоод нүрийг шилбэрөөр хартуулад өг. За амьсгал аваа, нүрийг өгзгөрөөр урагшаа сунлаа хоёр гар шилбэнээр. Амьсгал гарахдаа хоошоогоо банз руу орно шүү. Хөп. Хоёр том алхаад банз. За одоо энэчнээс аажмхан өвдгөлж байгаад гурав сунай. Амьсгал авч гаргаад хөп 1 2 3 Маш гоё. За одоо амьсгал авч гарахдаа сунайгаа хөвтлээ. Дуух газар. За хоёр гар чинь мөрний харалтаа доор ирсэн байгаа. Хойшоо хөлийн үр жийж байгаа амьсгал аваад могоо ор. Дээшгээ хараад өгөөрэй. Амьсгал гарахдаа өвдгөлж байгаад үлми дээр гიშгээд хоошоо доош харсан нөхөө. Толгоос ул зүүн хөлийг матрасны дунд тавьж агаад амьсгал аваад баруун хөлийг дээш нь жийж үгэн. Ташаа дөрвөлжин үлмигөр дээшээ жийж үгэн. Даал мөрөөрө дарсан хിവэрээ амьсгал гаргахдаа хөөв өвдөг дух хоёрыг нийлүүл ойртол. Тэгээд хөлөө дээш нь татаад үг. Тэгээд амьсгал гаргахдаа хоёр гарынхаа дунд тавилаа. За хойтлийнхаа үлми дээр гიშгэж агаад хайланж дээр рибук дээр шууд үндийгөөд хоёр гарыг ташаан дээр тавьж агаад амьсгал авч гарахдаа доошоо суугаад үх. За энэ үед нөгөө өвдөгч нь тий хоёр хөлөө хитрхийн ойрхон тавиад ингэцэн байж явах юм бол хойтлогоо хөлийг хойшлуулад эсвэл хөлөөр урагшаагаа ингэж алхаж агаад тэгээд доошоо сууж өгнө тий. Тэгээ энэ өвдөгч нь дээшгээ 90 градус ирж байгаа. Тэгээд доошоо хангалттай суугаад үх ташааг сайхан нээгээд болмоор авах юм бол амьсгал аваад хоёргаар дээшээ сунлаа. Хойтлихоо одоо өвдгөн дээр ажиллаараа өвдгийг итгэвчүүлээд өсгийн дээр хангалттай гараад үг. Тэгээ хоёр гар өшөө итгэвтэй амьсгал авч гаргаад өшөө доош сууж үг. За одоо амьсгал авч гарахдаа доошогоо өвдгийг тавилаа, өвдгөллөө. Тэгээд амьсгал авч гарахдаа хоёр гарыг ташаан дээр тавиад хойтлихоо өлмийг жигээд үг. Тэгээд энэ хойтлихоо өвдгөн дээр дарж агаад урагшин түлхээд үг. Тэнгүүс жаарцаг ташаа чинь суларч агаад. За тэг энэ ч нэ сайхан амьсгал. За хойтлихоо үлмийн дээр подиумын дээрээ сайтар ингэж дарж өгөөрэй. Тэгэхэр чин өвдгөн дээр ирж байгаа тэр ачаалал арай багасна. За амьсгал авч гаргаад хоёр гарыг газар тавилаа. Тайвши. Нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргачих. За одоо хойтлихоо үлмийг сайхан дарж өгч байгаа. Тэгээд баруун гараа баруун өвдгөн дээрээ тавиад за одоо энэ тавхаага ингээд тавхааныхаа хажуу өрмөг дээр гიშгэчих. Баруун өг тавхааныхаа хажуу өрмөг дээр. Тэгээд ташааг нэлдэлгээд дээшээ харж үе. Амьсгалаараа манайхаа. За бүр болмоор арах юм бол одоо хойтлынхаа хөлийг нэг өргөөд үзье. Буулглаа. 5 удаа өргөж буулгаж хийн шүү. 2 3 4 5 одоо өгзөгрөө ойртуулж байгаа юм шиг хөлөө өлмийг өргөөдээ. За энэ үед чинь ташаа чинь хойшоогоо өгзөг чинь дээшээ болцоод ах юм бол хөлөө зүгээр буулгаж байгаа дэхлээ ташаагаа суллаа юм манайхаа. За болмоор байгаа хүмүүс нь хойтлогоо хөлөнд хүрхгээд үзье. За хөлөндөө хүрсэн бол сайхан өлмийн дээр массаж хийгээд бариад те гой массажлаад үлмиг өнөх гой чанхан шиг массажлуулдаг. За ажив хоошоо тавилаа. Гарыг буцаалаа. Хөллийнхөө уулыг матрасн дээрээ тавилаа. Одоо аажимхан өндийгөөд дуусаагүй шүү манайхаа. Хоёр гар дээшээ сунлаа. Амьсгал гаргаад хоёр гараараа сунаад үг. За одоо аажимхан хоёр гарыг хөллийн хоёр талд тавьж агаад хойтлихоо үлми дээр гიშгэж агаад өргөж огоод амьсгал аваад
гарахтаа хөлийг хоошин татаад доош харсан нохоо. Баруун хөлөө матрасан дээр тавьж байгаа зүүн хөлийг одоо жигээ дээш нүргэлөө. За дал мөрөөр ихлэ дарж өгөн тий. Яг доош харсан нохоо дээр байгаа юм шиг. Тэгээд энэ ташааг өргөхгүй ташаа дөрүүлж. Тэгээ хөлөөр өлмийг өөр өтөвтэй дэше чийж өгөн. Амсгал аваад гаргая. За одоо амсгал аваад гарахта өвдгөө духруугаар ортуулад үг. Нурууг бүх дийлгэж яваад. За амсгал аваад гарахта хоёр гарахаа бол тавилаа хөлөө. Хойдлийнхаа өлмий дээр хангалттай гарч өгн тэ. Яг нэг өлмий өсгийгөө өргөөд эргэж аягүй хялбархан болчихно. За тэгээд гуин дээрээ тохолдоод ч юм уу эсвэл хоёр гараа дээш нь хөп ташаан дээрээ тавилаа. Тэгээд доошоогоо хитэнтэй суугаад үгүй. Хөп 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 хөп. За тэгээд хангалттай суусан гэж үзэх юм бол амсгал аваад хоёр гар дээшээ сунж үгүй. Тэгээд сайхан итгэвтэй доошо суугаад. За одоо амсгал авч гаргахдаа хоёр гарыг ташаан дээр тавьж агаад өвдгөллөө. Тэгээд үлмийг нь хашин чийгээд өгнө. За одоо хоёр гарыг өгзөгнийхөө хойно тавьж агаад ташааг урагш нь түлхээд өг. Амсгалаараа манайхаа. Одооний хүлс нь чинь нэг гарах гэж эхэлж байна уу? Сунгалт хийж байгаа бол заавал хүлс гар. Тэгвэл яг гоё сунгалт ирдэг, аюулгүй. Тэгээ сайхан тайвшраад энэ чинь амсгалаад. За, одоо айжимхан. Хоёр гарыг дээш нүргэлөө. Хөөп. Амсгал авч гарахтаа яг энэ арцаг ташаагс доош нь сайхан суллаад. За, зөөлхөн хоёр гарыг буулгаад хөлнийхөө хоёр талд тавилаа. Хойдлынхоо энэ подиомор тий? Подиом гэдэг чинь тохооны чи уртлын хэсэг лээд байгаа шүү дээ. Тэрүүгээрээ гой ингээд матрас руугаа дараад. За тэгж хагаад баруун гар чинь газар хүрсэн байгаа. Зүүн хөлнийхөө тавхааны гадна ирмэгээр гიშгээд ташаагаа ингээд дийлэх чинь тий. Тэгээд сайхан гуин дээрээ гараа тавьж байгаа. Амсгал аваа цэежиг дийлгээд энэ шиг орлоо. Амсгалаа даваарэ. Дахиад нэг сайхан гүнзгий амсгал аваад гаргачих. За гой. Одоо яг ташаан дээрээ дарсан хിവэрэ тий. За хэрвээ өвдөг чинь нэг тийм эвгүй байгаад байвал өвдгөө матраснаасаа хөндөрөхгүй урагш нь татаад үз. Тэнгүүд чинь яг өвдөгний чинь доогуур таны тэр нөгөө нэг арьс махчин ингээд орчин тэхийг илүү эвтэй юм бол. Хойдлынхаа хөлийг одоо өргөлөө нэг 2 3 4 5. За болмоор байх юм бол одоо өрг хамгийн гол нь ташаа чинь суллаж байгаа штэ доошогоо. Хэрвээ яг энэ үед ингээд өргөөл ихсэн чинь ташаа чинь ингээд чангараа дэшээ болоод авах юм бол өргөх шаардлага байхгүй. Та зүгээр л нинчэний гой өөрийгөө тайвшруулах хичээгээрээ. За болмоор авах юм бол одоо зүүн гарыг хойш нь явуулаад хөлнөөсөө бариад авъя тий. Тэгээс амсгалаарай, амсгалаарай. Тэгээд ташаагаа сайхан суллална тий. Хөлний чинь ар маар хөшөө хөлний чинь уртл муртлаар сунжаагаа мэдэрч дүүсч ийнү тэр ташаанаас өвдөг хүртэл. За тайвши. Хоошоо хөлөө тавиад. За энэ хөлөө уллаад те зүүн хөлөө гой улаар нь тавиад хоёр гарыг түшиж агаад ингээд яг гой өвдгөөрөө гой өвдөглөөд нэг эвтэйхэн байрлал олчих. Тэгж агаад амсгал аваад хоёр гар дэше сунлаа. Гаргаа доошо сууж үгүй. За одоо хоёр гарыг нийлүүлж агаад амсгал аваад сунлаа. Гаргаад хоошоо явуулна. За дайжимхан болглаа. Хоёр гар хөлний хоёр тал хойдлынхаа өлмий дээр гიშгэж агаад өвдгөө өндийлгэж агаад амсгал аваад гарахтаа хоошоо доош харсан нохоо. За одоо доош харсан нохоо дээр нэг 5 амсгал бүгдээрээ сайхан амарчий. Амсгал авч гаргаад дал мөрөөрөө доошо дарж өгнө. Тэгээд өвдгөө өндийлгэж агаад. За хэрвээ болмоор авах юм бол усхийгөө матрас руу ойртуулна. Нуруу бүхтийгөө байх юм бол манайхаа өвдгийг заавал нугална шүү дээ. Тэгээд дал мөрөөрөө голно гой сунж өгнө. Нурууг сунгах гээд байгаа энэ. Тавигтлогоомж чинь гой цусан ангамжийг сайжруулах гээд байгаа. Тэгэхээр
нуруу бүхтгэлэхгүй гоё сунгасан мэдрэмжээр хийгээрэй. Тэгээ болмоор ах юм бол өсгий матрас руу ойртуулж өгнө. Амьсгал аваад гаргая. За одоо ажимхан толгоо өндөлгөд хоёр гарын дунд тарлаа. Амьсгал гаргахдаа өвдгөөрэ гачаалтжгаад оп том алхаад хоёр хөлний хоёр дунд ирлээ. Гарын дунд ирлээ. Хоёр гарыг шилбэн дээр тавьж аваад амьсгал аваад нуруу үзүүрээ сунлаа. За одоо сайхан энэ хоёр амьсгал бэри нуруу үзүүр урагшаагаас сунгаа энэ тавхан дээр ирж байгаа жингээ ажиглаарай. Тэгээд гой тавхан дээр жингийг тэнцүү хуваарлаж аваад хевли хотоодыг татаараа бити хотоогоор тэн уруу зүгээрээ сунана. Гэтэ бүгдийг одоогаа хүмүүс бол яг одоо гоё хотоохж байгаа юм шиг хотоож өгн тийм ээ. За амсгал авч гарахтаа хоёр гарыг хөлийн өнд хоёр тал тавиад нүрийг ойртуулад өвдгийг чүд нугалж агаад тэгээд нүур шилбэрөө. За одоо хоёр эрхий хөвшөө дунд хуруу долоо хуруу хоёроо нийлүүлж агаад хөлийнхөө эрхий хуруунаас ингэж гогцоолдож бариад тэгээд өвдгийг тэгшилчих одоо. За одоо амсгал аваад нуруу хүзүүгээрээ гоё сунж өгнө. Мөрийг хойш тулангаа толгой хүзүүгээрээ сунаар. Тэгээд тат өрийгөө. Амсгал жигд амсглаад агаарай. Хевлийгээ дутагшин татж байгаа төшөө зай гаргаж байгаа төшөө өрийгөө ойртуулад үгүй. За, ажимхан суллаа. Өвдгөө нугалж агаад хоёр гараа сунгаж агаад чагтлчий. Тэгээ амсгал авч гаргаад оо за, гараа сулж агаад одоо хоёр гараараа тойрог зураад санал барилга орно. Гаргаад хоошоо ут катасана сандал. За бүх жинг хоош нь явуулна те. Тэгээд өгзгөрөө хоошоогоо сунжаад хоёр гараараа идэвхтэй сунж өгнө. Яг эсрэг чиглэл рүү ингээд сунгаад байгаа те биеийг. Тэгээд амсгал авч гаргаад харц тогтун харцыг хөдөлгөхгүй маш гоё идэвхтэй тогтун энэ чинээ байрна. За одоо аажимхан амсгал аваад дэш сунлаа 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 гаргаад хоёр гар зүрхний урд. За одоо нүдийг энж агаад тайвш. Сайхан гүнзгий амьсгал авч гаргаад өөрийгөө ажиглая. За одоо яг энэ үед таны зүрхний цохилт ингээд овоо хурдсаад тий. Тэгээд амьсгал тань маш гоё. Гүнзгий ууж урж чадчих юм бол та одоо гоё халж ийн гэсэн үг. За одоо халж байгаа дээр нь одоо гоё сонголтын насгал явж болно. Амсгал авч гаргаад тайвшрээ. Айжимхан гарыг булгаад нүдийг нээж үгэй. За бүгдээрээ одоо блок аваад нөгөө блокнуудаа ойртуулчаарай. За окей, би энэ чинь тавьчих. За одоо энэ чинээс хоёр гараг ташаан дээр тавьжгаад зүүн хөлөө хоош нь хөп нэг хоёр хөлнийхөө хооронд 1 метрийн зайтай тавиад за тэгээд хоёр хөлөндөө ташааны хэмжээний зай авчирэ заа. За ташааны хэмжээний зай гэхээр за ойлгож байгаа хөте манайхан яг энэ ташааны чин доор хөлний ул чин ирнэ гэсэн үг. За за бүгдээрээ гоё байшлцсан. Тэгээд нөгөө ташаан толгоогоо нэг шуумд авчираад одоо хоёр хөлийнхөө дунд юм хавчуулаад байгаа юм шиг ингэж сквиз одоо хавчиж өгнө гэсэн үг тий. Тэгээд нуруу зүгээрээ сайхан сунаад энэ чинь тайвшрээ. За одоо хоёр гарыг хоош нь явуулж агаад хоёр тохоноосоо барьчих. Тэгээд амсгал авч гаргахдаа урагшаагаа сунаад за нуруу хүзүүгээ гоё 90 градусын хэмтэй болгоод тий. А шалтаа параллел болгоод тэгээ сайхан сунгаад үг. Хүзүү толгоогоороо сунж үг. За тэгээд яг тавхан дээр хойтлын чинь тавха газар хурж байгаа штэ манайха. Хоёр хөл чинь хоёулаа газар хурж байгаа тавханууд чинь. Тэгээ сайхан эрхий хуруугаараа дараад үг. Тэгэхээр илүү гоё
хялбархан тэнцвэр олно. Тэгээ энэ чэнэ сайхан тайвшрий. За одоо баруун хөл чинь урдталтаа гарсан байгаа тий. Баруун хөл өгзгөн хөлнийхөө яг тэр өгзгийг ингээд за бүр баруун гараа яг өгзгөнд ороод өгзгөн дээр авчир тавьчих. Тэгээд ингээд хоош нь татаад үз тий. Яг тэгж байгаа юм шиг өөрөө өөрийнхөө булчинг ингэж татаж өг. Тэнгүүт чи энэ гойны чин булчин итгэвчээд өгзөг чин ингээд нээгдэж байгаа юм шиг мэдрэмж төрнө. За бүр болмоор арих юм бол доошоо явна. За энэ үед хэрвээ зарим хүмүүсийнх нуруу бүхтийгөө доошоо явахгүй байх юм бол блокийг барина. Тэгээд блокийг хөлнийхөө тавханыхаа тэгээд энэ тавханыхаа хоёр талд тавьжгаад тэгээд блокон дээрээ ингээд атгаа тавьсан ч болно. За болмоор үед ингээд тавьсан ч болно. Тэгээд нуруу үзүүгээрээ сунараа. Тэгээд болмоор арих юм бол доош л шүү. За хэрвээ бүхтийгөө эхлэх юм бол нэг бити доошлоор. Одоо энэ сунгах чагаа учраас бүгдээрээ гой нөгөө амьсгалыг жигд болгоно. Хэрвээ та бүхтийгөө ирэх юм бол амьсгал хаагдчихдаг тийм өмнөх хичээлүүд дээр үдсэн бах. Ингээд бүхтийж байгаад юу хийхээр тасгал хийхээр яаж таны амьсгал хаагдчихсныг ойлгох мэдэрсэн бах тийм ээ. За нөгөө хід нь хэрвээ ингээд гараа бариад болж исэн байх юм бол духыг шилбрүү ойртуулад өгнө. Тэгээд толгооныхоо оройгоор хүзүүгээр ингээд сунж өгнө. Харц тогтун. Одоо сайхан амьсгалаараа манайхаа. Өвдөгнүүд тэгшгэн байгаа шүү. Хоёр өвдөг тэгшгэн хөлийн эрхийн хуруугаар матрас руугаа дарж байгаа. Тэгээд яг энэ баруун өвдөгийг хойш нь болгоод байгаа юм шиг. Тэгээд духыг шилбрүү ойртуул. За одоо айжинхан гарыг сулж байгаад хоёр гарыг хойш дулж байгаа. Тэгээд бүр духаа шилбрүүг ойртуулад. За ажимхан буцлаа. За одоо хоёр гарыг ташаан дээрээ тавьж байгаа. Зөөл хөндлөө. За. Гуйны араар нилээ сунгалт ирж байгаа тийм ээ. За одоо өвдгийг сайхан нугалж агаад хойтлынхоо хөлийг өшөө хойшлуулаад тавиад. Тэгээд хойтлынхоо өвдгийг газар тавиад үлмийг инжигээд түрүүнийхээ байрал дээр ирж байгаа тийм ээ. За тэгээд хоёр блокон дээрээ гараа тавьж агаад одоо хоёр блокийг мөрнийхөө доор авчир тавьчих. Тэгээ амсгал аваа нуруу үзүүрээ сайхан сунж өгнө. Тэгээд одоо подиумн дээрээ гişигж агаад өвдгөө тэгшлээ шүү заяа. За. Хөөп. Амсгал гаргаа тайвшруулъя. Дахиад амсгал аваад өвдгийг тэгш. Подиумн дээр ирж байгаа мөртлөөсөө хөлийг тэгшлж байгаа тий. За одоо айжимхан тавьчи. Одоо энэчнээс амсгал авч гарахта ууртлынхаа өвдгийг тэгшлэн. Хөөп. Тэгээд одоо нөгөө ташаач нь ингээд нэг тийшээгээ яаж яагаад авах юм бол аль болох нөгөө блоко холдуулж агаад тэнцвэрөөр олж агаад тэгээд ташаагаа гой яг ташааны чинь доор өвдөг байхаар ирнэ гэсэн үг. Тэгээд нөгөө түрүүний яриад байсан өгзөг хонгоо хоош нь ингээд татаад үг. Тэгээд үлмиг өөрлөгөө тэлхийд. За тэнгуут чи хөлний араар сунгалт мэдрэгдэж агаад за одоо амсгал авч гарахдаа дахиад нугаллаа. Одоо энэ ташааг гой сулж өгнө доош нь. За дахиад амсгал авч гаргаад хоошоо. За дахиад өвдгөрөө нугаллаа. Сүүлчийн удаа амсгал авч гаргаад одоо яг энэ уртлынхаа хөлийг хатгахじゃ байгаа юм шиг урагшаагаа сунгаж өгнө өөрийгөө. Амсгал авч гаргаад тайвшираарай. Үлмийгөө өөрлөгөө итгэхдээ тэлгэж өгөөд тгээ сайхан сунаад агараа. За блокны шаардлага байхгүй хүмүүс нь гарыг газар тавьчих болно. А зарим нь болохоор бүр одоо яг нэг иймэрхүү байдал ирсэн байгаа тийм ээ. Тэгээд гой нуруу үзүүрээ гой тэгшрэхэд л хангалттай. Бүр тэрийг ингэж өвд нуруу бүхтүүлэх шаардлага байхгүй шүү заяа. За одоо окей энчээ болж байгаа юм бол одоо айжимхан талхуулаад ууршлуулаад өгнө. За тэгээ одоо ч жинхэнэ хэрвээ та ашбагаас сууж чаддгүй бол тэнд блок хэрэгтэй. Блокны оронд өөр юу ч байсан бол нэ ингээ гараараа түшчгэр юм. Гар дээр нэг юм түшгүүл бол та угаасаа одоо энэ чинь ингээ хамаг юм чинь чангар чинь тэрийг ажиглаарай. Тэг болмоор ах юм бол хөлийг явуулаад цээжиг нэг дилгээд үз. Тэг цээж чинь дилгэлдэж ингээж болж ах юм бол дахиад явуулаад үг. Тэгээ сайхан амсгал авч гаргаад тайвшрий. За нэг тэ эц дээр ирээд угаасаа явхааргүй санагдана. Тэхийн бол гуйныхаа доор нэг блоко ивчих.
Тэнгүүд чи илүү гоё итвэртэй болж өгнө. Хөөб. За, тэгээд хоёр гараг ташаан дээрээ тавиад урагшаа хараад амсгална. За, гоё. Ужаа амсгалаар амсгалыг бүгдээрээ. За, одоо жимхэн нэг блок дээрээ түшижгаад нөгөө блокоо аваад тэгээд гоё блок дээрээ итвэхтэй түшижгаад хөлөө хоош нь явууллаа. Тэгээд түрүү нэгшгэ өвдгөлжгаад тэгээд дахиад сунгаад өг. Одоо нөгөө энэ чин сайн нилээд сонцсон байгаа тий. Тэнгүүт одоо дахиад сунгууд бүр дахиад сунна. Тэгээд сайхан тайшраад амьсгалаад байгаа нөгөө амьсгалаа бит юм автаарай. За, одоо буцнаа. Урдлынхаа хөл дээр гişгэж агаад, блокон дээр хөнхөө дарж агаад, хойтлынхаа үлми дээр гişглээ. Хөп, өндөлөө. Тэгээд хоёр хөлөө буцаагаад байранд нь тавьж агаад, амьсгал авч гарахтаа дахиад нүрээ шилбрүүнийг ойртуулад үтсэн. Одоо бүр илүү сонсон мэдрэмж үүсэж байгаа. За, окей, боллоо. Одоо хоёр хөлийг солино те. Урдлынхаа өвдгийг нуулж агаад, хойтлынхаа хөлийг авчирлаа. Тэгээд за, хоёр блок урдталт нь тавьжгаад хоёр хөлөө нэг нэгээр нь ингээд нуглаад үтсэ. Нуруу үзвэр гоё ингээд итвэхтэй урагшаа сунж өгөрөө. Тэгээд сайхан амсгалаарай. За, одоо баруун хөлийг хойш нь тавина те. Хоёр хөлний хооронд нэг метрийн зайтай. Тэгээд хоёр тавханыхаа хооронд нөгөө ташааны хэмжээний зайтай гэсэн тий, тэрийгэ бити мартаа хүмүүс мартчаад байдаг байхгүй юу? Дахин дахин хэлэхгүй л болоо. За, тэгээд өгзгийг хоошин хөп. Одоо бүр болохгүй бол зүүн гараа энэ өгзгөн дээрээ тавьжгаад тий ингээд нэг өгзгөө ингээд дэш нь татаад үзтээ ингээд. Тэнгүүт ч өвдөгчийн шууд тэгшэрнэ. Тэгээд уртлыгаа эрхий хураг гоёэ тэлгэж өгөөд энчэнээ сайхан. За, гайгүй, одоо болмоор байх юм бол энэ чинь хоёр гарыг ташаан дээр тавьжгаад ташаан толгойч нэг шугамд ирж байгаа тий. Тэ нуруу зүгээрээ сайхан сунаад энэ чинь тайвш. Амьсгалыг авч гаргаад одоо хоёр гарыг хоёр тохоогоо бариад тэгээ сайхан амьсгалаад ахаарай. Таны гоё амьсгал чинь чигд байх тусмаа та сунна гэж байгаа тийм ээ. За, одоо амьсгал авч гаргаад урагшаага. Онголоо. Айл болох нуруу үзүүрээс суна шүү. Тэгээд бүхтийхгүй. За, одоо зарим нь ингээ бүхтийг үлдэж байгаа тий. Тэнгүүт нь шууд гарыг суллаад хоёр гарыг блокон дээр авчиад тэгээд нуруу үзүүрээс сунна. За, яг ингээл блокон дээр гараа тавьсан мөртлөөсөө зарим нь одоо бүр ингээ арай чүү аа гэж нуруу тэгшилж байгаа. Тэгэх юм бол та яг энчэнэ айл болох тэгшлээд түрүүний яриад гэсэн өгцгийг хоош нь болгоод энчэнэ байж байгаа. А, зарим хідэн болохоор хоёр гарыг ингээд бариад энчээ болж байгаа болвол одоо нүрийг шилбрүү ойртуул. За, бүр болмоор байх юм бол одоо хоёр гарыг газар тавьжгаад тэгээд гараа хоош нь явуулжгаад тэгээд нүур шилбрүү. За, миний эндлийн хөл их муу тийм болохоор би блоктой гоё. Амьсгал авч гараад одоо баг зэрэг өөрийгөө явуулна. Гол нь нөгөө нуруугаа бүхтийлэхгүй тий. Нуруу чинь бүхтийгөө л ирэх юм бол хөөе. Одоо миний лимит өнөөдөртөө эмчээд тусч байгаа маань гэл өөрийгөө ингээ тайвшруулах гэсэн үг. За. За, одоо аажмхан өвдгийг нуулаад өв. Тэгээд хөлийг хоошлууллаа. Тэгээд хойтлынхаа зүүн өвдгийг газар тавьжгаад үлмийг инжиж өгөөд түрүүнийхээ байрлал ирнэ тий. Тэгээ хоёр хөлийг блокийг хөлнийхөө хоёр талд тавьж байгаа. Тэгээ арцэг ташаа гой суллаад дахиад. За, одоо хоошоогоо блокийг явуулаад амьсгал авч гаргаад цэжиг гой дилгэж өгөөд тэгээд доошоогоо суун тийм ээ. За, одоо энэчнээс хойтлихоо подиум дээр гişгэж агаад өвдгөө тэгшлээд үтсэн тий. Тэгээд айчинхан тавилаа. Дахиад өвдгийг маш гоё тэгшилж өг. За, тэгээд тавилаа. Одоо амьсгал авч гарахдаа
өвдгийг нуулаад дахиад амьсгал аваад гаргахдаа дахиад хоошоо өвдгийг нуулж өгнө. За нөгөө ташаа машаага анзаарна тий. Яг энэ баруун ташааны чинь доор баруун өвдөг чинь ирж байгаа шүү. Ингээ хараад ажиглаад үзээрэй. Тэгээ нөгөө өвдгийг бас дандаа хоошно. Тэгээ уртлынхаа зүүн хөлийнхаа өлмийг өөрлөгөө дэлгээд амьсгал авч гаргахдаа урагшаага сунж өгнө. Амьсгалаад өөрөө манайхаа. За, одоо сайхан урагшаага нөгөө шпагат руу явна тий. Хөлийг урагшин ингэж алхуулж агаад тэгээ болмоор авах юм бол за тэгээд нэг ингэж эт хийлгээд үз. Тэгэхэд нуруу үзүүчин гой тгширч байвал урагшаа явж болно гэсэн үг. Дахиад ингэж үз. Тэгээ нөгөө нэг энэ баруун ташаа чи одоо ингэж нэгдэл хүлчин л урагшаа явах гээд байгаа. Тэр бол таны сэтгэл чинь төрүүлээд яваад байна гэсэн үг. Тийм болохоор ташааг дахиад үргэлжлүүлж яваад тэгээд дахиад суугаад үзээрэй. Бүр болмоор авах юм бол дахиад явуулна гэсэн үг. Энэ миний мэдчилэнгээр явна. За тэгээд нөгөө нэг блокийг гойныхаа доор ивжгаад за эсвэл бүр ингээд ташааныхаа доор бас ингээд ивээд аль нь өвтэй юм бэ? Тэрийг олоор. Тэгээ болмоор байх юм бол сайхан хоёр гараг ташаан дээр тавьж байгаа. Динчэнэ тайвшраад амсгална. Хамгийн гол нь одоо нөгөө ташаа чи ингээд яг энэ чи ирсэн чи ингээд өө ёо ёо болохоо явчлаа гэх юм бол өөрийгөө жоохон явуулна. Нөгөө буцаан гэсэн үг шүү. Гол нь өө болилоо гингүүтээ шууд болчих болохгүй. Яг тэр өөрх хязгаарыг олж тогтооно гэдэг бол таны хувьд за ер нь амьдрал дээр ч гэсэн амар их ахиц дэвшил гаргах юм учраас та битэн шууд өө ямар амар юм болчих одоо шууд буцаа гэгээд буцчих болохгүй шүү. Яг одоо энэ чиний ингээд тайвширна. Тэгээ сайхан амьсгал авч гаргаад яг нөгөө өөртөө тохирсон те хүн чинь нөгөө нэг өөртөө тохироогүй пангар өндөр алхам руу ингээд давх гад тоххой. Тэнгүү тэр нь өөртөө тохирохгүй ангууд нь өө чадхгүй маань гэж буцчихдаг байхгүй. А тэр чинь жоохон ингээд баасаад өөртөө тохируулаа хийгээд ах юм бол та маргааш нь бол чадчих байсан байхгүй. Тэнгүүд хүмүүс яг тэрний юмыг анзаарахгүйгээс болоод өөрийнхөө мөрөөдлийг тэгээ хайчдаг. За энэ нэг бол яг сунгалтын тасгал хийж яхад яг тэр ингэж хүнд ингэж орж ирдэг байхгүй. За окей. Удаачаа хоёр блокийг аваад тэгээ хөлийг зөөлхөн татаад хөлөө нугаллаа тий. Тэгээд одоо нэг сайхан дахиад нэг ташааг сайхан суллаад өг. Одоо яг ингээд булчингуудаа та нар ингээд сунгаад ядраач штэ. Тэгж байгаа дахиад ингээд шахангууд чинь эн чин одоо бас ингээд дахиад өөрөөр сунцдаг хөхгүй яга ядарсан учраас за за сунчиг яа сунцдаг хөхгүй. Гэхдээ тэрийг амьсгалтай хийн. Сайхан гүнзгий ужаа амьсгал аваад гарга. За одоо айж хөндөгөөд хойдлын хөлмийн дээр гişгэж хагаад өвдгөө өргөлөө. Хөөп тэгээ хоёр хөллийг ойртуулж хагаад нөгөө сүл төрөнийхөө байрал дээр ирнэ тэ. Тэгээ одоо амьсгал авч гаргаад нэг нүрийг шилбэрээр ойртуулад үзье. Окей, болсон. За өвдлийн хөвдгийг нуулж хагаад хойдлын хөвдгийг хоёр хөллийг нийлүүлээд одоо блоко сайхан хажуудаа тавьчих үдтанаа санаа байрлах юм. Амсгал аваад нуруу үзүүрээ сайхан урагшаа сунаар аль болох энэ үгзэг өсгий хоёр чинь нэг шууманд ирэх хүүцээр урагшаа чингийг шилжүүлнэ гэсэн үг. Тэгээд одоо амсгал авч гаргаад нүүр шилбэрүү. За одоо түрүүний гişгэ дахиад хоёр гарыг гогцоол долоовор дунд хуруу хоёроо нийлүүлж хагаад хөлнөөсөө бариад авчих. Тэгээд амсгал авч гаргахдаа дахиад өөрийгөө шахаад үзье. Одоо амсгалаарай. За зарим хүмүүсийнх нь хөлнөөж хүрхгүй байж магадгүй те. Тэгэх юм бол шилднээсээ бариад нуруу үзүгөө эхлээ сунгаа шүү манайхаа. Тэгээд аль болох юм цээжийг хумихгүйгээр өөрийг ингээд татаад одоо гизээ гоё руу ойртуулад өгөх гэсэн. Иймэрхүү хөдөлгөөн ярээ. Зарим хүмүүсийнх нөгөө одоо бүхтгэр хүмүүс ялангуяа байнга бүхтиж явсаар хагаад нөгөө амьсгал нь бүр юм гүйхэн болчдөг үед болчдөг. Тэгээ тэр үедээ ингээд өөрийгөө улам шахаадах юм бол бүр өвөөд дорно. Тийм болохоор өөрөө өөрсдийнхөө бид тохируулаараа манайхаа болж байгаанууд нь доош байгаа тийм ээ.
За одоо аажмаа суллаад хоёр гарыг газар тавьж агаад хөлөө нэг нэгээр нь өвдгийг нууглаад тэгшлээд нууглаад тэгшлээд тайшруулаад үгүй. За одоо өвдгийг нууглаад үсгийн өвцөг хоёроо нийлүүлсэн тий. Тэгээ сайхан өвдгийг тэмрээд маш гоё тэмэрч үг. Бүр ингээд өөрийгөө хайрлаад бүр өөрийгөө бятартал гэхгүй. Өөрийгөө маш гоё ингээд итгэвчтэй чанга тэмрээд үз. Тэгээ сайхан ингээд тайвшраад амьсгалаад үз. За одоо аажмхан хоошоо уп хөвтөөд хоёр хөллийг матрасныхаа хоёр талд тавиад тэгээ хоошоо хөвтөө. За дээш араа шоо санаа барил дээр ирээд за тэгээд бүх булчингаас суллаад өнөөдрийн хичээлийг үгээр өндөрлөе. За сайхан нүдээ хөнгөн анаад хөмсг тухаас суллаад шүдээ магадгүй та цуцсан байвал шүдэндээ зай гаргаад уруулыг нээгээд хилийг тагнаанда хөргөж байгаа доотлогоо ирүү суллаад өгнө. За тэгээд сайхан доошоо өөрийнхөө бүхий л биеийг мэдрээд цэежигм Цэжний хүндий, хэвлий, арцэг ташаа, гуэй, өвдөг шилэб, шагаа, хүлийн тахуай. За, тэгээ дүрбэн мүчдөө бүгдийн мэдрээд тайш болоад үгэй. За, тэг өнөөдөр ажилсан бүхэл болчонгуудай ажиглаад, бүх тэр болчонгуудыг сайхан суллаад. За өнөөдрийнхөө хичээлд итгэвтэй оролцсон та бүгдтэй баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Намасте.